Намайг одоо 2 жилийн өмнө дэлхийн зүүн олон улсын байгууллагаас надад төслийн сугамар над мал өгч гэдэгт 76 яма 14 хурагтай хань авч мал өгч ирсэн. Одоо 3 дахь жилдээ болж байна. Танх авсан өдрөөс эхлээд энэ мал олон ч үсгэж одоо 170-аад болоод байгаа. Амжиргааныхаа хэрэгцээнд бол ингээд энэ малаас л байнга хэрэгж байдаг мөнгө цаас. Хоёр охин маань сургууль сурчдаг, нэг хүү маань болохдоо гэрте малчин, нэг хүү маань болохдоо хөлийн цэргийн дээд сургуулийг төгсөөд одоо хөлийн цэргийн заставын дарга хийж байгаа. Тэгээ нэг энэ хүүхдээгээ бичээ сургуульд оюутан байхад нь яах гэж одоо хин дэлхийн зөнгө энэ малаас, энэ малын буянд, энэ малын үүч хөтөлбөрийг хөдөлмөрөөр хүү маань төгсөж оюутан болсон. Одоо хоёр охин маань хоёулаа одоо 10 жилийн сурагч уу, нэг нь 10-р ангид, нэг нь 3-р ангид. Тэ энэнийхээ бас хувцсны хонор хичээлийн хэрэгслийг одоо энэ малынхаа ашиг шим, ноос, ноолуур тэгээд бас нэг өөрийгөө тодорхой хэмжээний зах зээлийн үнээр борлуулж амжиргаагаа дэшин залгуулж авч явж байна. Одоо тэд ирэх хавар, одоо энэ хавраас мал өгнө буцаагаад нэрн талбаа буцаагаад байсаар буцааж өгнө. Одоо үлдэж байгаа нь 100 нэлээд гарах юм уу? Одоо энэ жил одоо ингээд тоо дотор маань 20-аад ямаа ишгэлээд байна. Одоо дүнгэж ихлэх туга. Яг үндсэндээ бол юу яагаагүй. Яагаад ч өшөө 100 гар юм ишгэлнэ. Энэ жилөө төл бас нэг 100-аад төл, 100 гарын төл авах бах. Тэгээд ер нь сайхан байна уу? Энд дэлхийн зөв олон улсын байгууллагын тусанд бид бол амьдрал өдр сайхан байгаа. Ер нь гэр орон одоо ч юм авч тавьж байгаа. Манай хөшигтэй ч боллоо ер нь. Амьдрал бол сайхан байна. Өөр хүүхдэд маань өдр сайхан. Сургууль соёлдоо явж сурлах сайхан. Амьдрал бол үнэхээр сайхан амьдарч байгаа. Энэ маань одоо дэлхийн зөв олон улсын байгууллагын боёо гэж бодож байна. Эндэртэй ч их баярлж байна.